Улс дампуурн гэдэг нь тухайн орны статус анхаарах шалтгаан болдгоо. Хамгийн гол асуудал нь тухайн улс их хэмжээний өрөнд орсноос болдгоо. Дампуурлыг тайлбарлахдаа тухайн улсын гадаад үрийн хэмжээс гадна улс авилгад хэр өртдөг, инфляцийн түвшин буюу мөнгөн тэмдэгтийн ханш унах зэргээс болдгоо. Улс орон дампуурхуудыг түүнийг дагаад аймаг орон нутгийг дагаж нур ундаг байна. Инглиэгээд тухайн улс бүрэн нурж ундаггүй. Өөрөөр хэлбэл үрийн хэмжээг нэмж тодорхой жилийн хугацаанд төлөх байдлаар бондын санхүүжилт авдаг. Дампуурлал гэдэг нь үрийн хямрал их хугацаа шаарддаг. Улс орны нийгэм эдийн засгийн хөгжлийн хэдэн 10 жилээрч хойш татаж болох ноцтой хямралаар тогтохгүй. Асуудал нь дамжирсаар улс орны бүрэн бүтэн байдалд ч хамгийн их аюул дагуулдаг үндэсний хэмжээний гамшиг юм а. Дэлхийд дампуурлаа зарласан Грек, Португал, Испани, Аргентин зэрэг улсуудын гол шалтгаан нь гадаад өрөнд оршиж байсныг олон улсын судлаачид нотолсон байна. Улс орнууд зээлжих зэрэглэл буурснаас болж дампуурдаг, тухайлбал гадаад зах зээлээс босгосон бондынхон эргэн төлөлтийг хийж чадахгүй хүрснээс болдог байна. Харин дампуурлаа зарласан улс орнуудад хөрөнгө оруулагчид дахин зээл өгөхийг хүсдэг. Хэрвээ өрөөтүүлж чадахгүй бол олон улсын шүүхэд нэхэмжлэл гарган хуулийн дагуу зохицуулт хийлгдэг байна.